Өнөөдөр Эрдэнэ тот үүсгэн байгуулагдсны 45 жилийн ой тохиож байна. Энэудэр ажил үйлсээр тэргүүлж Эрдэнэ тотын хөгжил цэцгэлдэд үнэтэй хувь нэмэр оруулсан иргэдээ шагнаж урамшууллаа. Бүгд найрамдах Монгол Ард Улсын Ардыг Хурлын тэргүүлэгчдийн зарилгаар 1975 оны нүдөр Булган аймгийн Эрдэнэ хорог Эрдэнэ хот болгох шийдвэр гаргаж байлаа. Илгээлтийн эзэдийг томилдож сууршлын бүсийг бий болгоход 7,000 хүн амтай байсан бол өнөөдөр 100,000 холд авсан иргэнтэй аж үйлдвэрийн томоохон төв болтлоо хөгжөөд байна. Орхон аймаг хангаан бүсийн дотоодын үнэтэйгдхүүний 38% дангаар хангаж жилдээ улсын төсөвт 84 тэрэм төгрөгийг төвлөрүүлж хүний хөгжлийн индексээр тэргүүлэгч хот болсон амжилтыг үзүүллээ. Эрдэнэ тотын болон амтдагч илгээлтийн эзэдийн өдөр бол орхончууд эрдэнэчүүд бид 45 жилийн түүхийн олд амжилт алдаа оноогоо дүгнэх ирээдүйн ажиллаа төлөвлөг хүүхэд залуучуудтай болон олон нийтэд Эрдэнэ тотынхоо хөгжлийг өөрийн гэсэн өрмөц соёл үнэт зүйлээ сурталчлах Эрдэнэ тотоо сурталчлах баримтын өдөр юм аа. Өдөрлөг шинжлэх ухааны технологи инновацор Монгол Улстан ирж хүчтэй залуу хот уусаа хүрэлцсэн ноо хот амар амгалан ажиргалтай иргэдийн хот байх болно. Сүүх баярын өдөр хөдөлмөр зүтгэлээр бусдыгаа тэргүүлсэн 5 хүнийг Монгол улсын гавьяа цолоор 40 гаруй хүнийг төрийн дээд одон медалаар шагнаж урамшууллаа. Мөн Эрдэнэ хотын өдрөөр Эрдэнэ хотын хүндэт хэрэгнэр 5 хүнийг шагнасан юм. 50 хожил улсад ажиллав. Тэрний дөшөөд гараа жил нь Монголын ардын хайрын Монголын зөвшөөр төвшөнд ажиллав. Эрдэнэ хотын одоо 8 дугаар мотоудлын дивизэж одоо байгаа 184 дугаар ангид бас 10-р жилийн дивизэж хамандаллаа. Тэгээд одоо Эрдэнэ дотоос их хурд сонгогдож Монгол улсын гавьяа тоож өнөөдөр болоод явж байна. Нийт дэх баярлж байна шүү. Тасралтгүй одоо 30-40 жил ажиллажээ. Эрдэнэ тотынхаа хүн амыг давхарцсан тоогоор бас нэг дахин хоёр дахин үтцсэн ийм тоо бас гарсан байдаг. Цааштай ч гэсэн би бас Эрдэнэ тотынхаа болон хүн ардынхаа ирүүлэнхийн төлөө хөдөлмөрлөх болно. Баярлалаа. Хязгаар гэх баяртай. Би сангийн яамд ажиллаж байгаа Эрдэнэ тотыг анх байгуулах эрдэнэ нэг хотын нэг сайхан газар байж ахт ирж байсан да нөхөй. Одоо тэгээд Эрдэнэ тот маань одоо дахиад 50-60 жилийн хугацаа нөөц байна гэд энэ Эрдэнэтийн судалсан судалгаагаар өлч хариул. Одоо энэ үуч сайхан гэж юу яах вэ? Аян баярын энэ өдөр уран зургийн болон түүхийн гэрэл зургийн үзэгсэн нээлтээ хийсэн. 14 өдрийн хугацаанд нээлттэйгэр иргэдэд үйлчлэх юм байна. Мөн олон нийтэд зориулсан урлагийн тоглолт арга хэмжээг халдвар хамгааллын дэглэмийн доор зохион байгуулсан. Эрдэнэ тотын 45 жилийн ой